thing. Татьяна Черниговская, ажилтгэн за Татьяна Черниговская харамсалтайгаар бол хоолойны асуудалтай хоолон сүнсэн учраас өнөөдөр бидэнтэй ажиллах боломжгүй болсон. Би сүүлийн жилүүдэд тантай хоёр удаа учирч байсан билээ. Нэгдүгээр нь Дэлид 2017 онд анх удаа тантай уулзаж байлаа. Тэр үед шинэ Дели хотноо бид оюун санаа тарих болоод ухамсарын талаар сэдвээр ярилцсанаас санаж байна. За 2018 онд хоёр дахь удаа Дарамсалаа хотноо бид нэр бүх мөн чанарын одоо нэгдмэл өвдсөн талаар бид нэр ярьж исэн. За тэгээд эдгээр бүх уулзалтыг бол би одоо өөрийнхөө сэтгэл зүрэхэнд бол маш их сайхан тээж явдгийн баамаа. За мөн миний хувьд бол би бас бид бүгдээрээ шинжлэх ухааны эрдэмтэдтэй хамтарч одоо уулзалт хийж оюун санаа тархины одоо үйл ажиллагааны талаар бол маш их олон хэлэлцүүлгүүдийг явуулж исэн. За үүний дараагаар бол би Оросын эрдэм шинжилгээний сэтгүүлд бас энэ талаар өөрийнхөө саналаа бас бичиж исэн билээ. За ёс шинжлэх ухаанд ёс зүйн асуудлын талаар бол би бас өөрийн өгүүлгүүдэд бичиж биологийн салбарын эрдэмтэдтэй өөрсдөө саналаа солилцож 2018 онд бас тэр сэтгүүлд өөрсдийнхөө өгүүлгийг нийтлж исэн юм аа. За өнөөдөр бид нэр Оросын холбооны улсын их сургуулиудын оюутнууд болоод багшлах одоо боловсрол хүчинтэй хамтраад энэ хүү хэлэлцүүлгээ өнөөдөр өрнүүлж байна. Өнөөдрийн бидний ертөнц бол улам бүр хурцтай өөрчлөлт хувьсаж байгаа ертөнц боллоо. За тэгэхээр энэ их өөрчлөлтийн дор Your Highness, шинэ үе болох одоо залуучуудын манд хувьд маш их сорил бэрхшээлүүдийг буй болгож байгаа нь бол гарцааг байна. Тиймээс энэ их хувьсаж байгаа өөрчлөлтүүдийн орчинд энэ цар тахлын одоо нөхцөлд бол үндсэндээ бидний дэлхийн ертөнц ямар их эмзэг орон гэр болж байгааг бол бид нэр баттай харлаа шүү дээ. Тэгэхээр энэ өөрчлөгдөж байгаа нөхцөл байдалд бол бид нэр хэрхэх ёстой юм бэ? Сэтгэлийн амар амгалан хэрхэн хадгалах ёстой юм бэ гэдэг талаар таныхаа зөвлөлийг хүртэхээр энд чинь бид нэр хорон цоглорлоо. Нэг ялангуяа залуучуудаа энэ ирээдүйн амьдралдаа өөртөө итгэлтэйгээр алхаж орох хүмүүсийн хувьд бол эдгээр хэрэг хэвээр юм бэ гэдэг талаар бид асуулт асуух юм аа. Танд их баярлалаа. Баярлалаа. Ха. Now we all same human being. Бид бол угтаан бүгдээрээ л нэг цол хүмүүс билээ. Do not want suffering. Хүн болгон зовлон өсдөггүй хүн болгон аз жаргалыг үсэмжилдэг шүү дээ. Хүн битгий хэл хорхоо шавьж адгуу самтан бүгд нэг л хүслийг тээж явдаг. Өөрөөр хэлэх юм бол ямарваа нэгэн зовлон зүтгүүргүйгээр аз жаргалтай энэ амьдралыг тулах тийм хүслийг тээж явдаг. А гэтэл хүмүүс биднэр юугаараа устдас өөр байдаг вэ гэхэлэр оюун санаагаараа оюун санаатай тархиа ажилуулдаг энэ хувьд бол бид нар бусдаасаа өөр шүү дээ. Бид нарт бол тэр оюун санаа, ухамсар, тархи байгаа ч шатлаа бид нар дэндүү их харлахан хандлагаас болоод. Жишээ татъя. Хэдэн мянган жилийн тэртээс бид энэ тархи оюун санаагаа ажиллуулж ирсэн хүмүүс шүү дээ. In previous century, I think mainly өмнөх зууныг аваад үзье да. Тийм ээ, өмнөх зуунд шүү дээ. But short-sighted, narrow-minded, simply бид хүсэл тэмүүлтэй байсан атла дандаа харлахан хандлагатай байж ирсэн байж. We Tibetan just although we pray all төвд
үндэстэн бид хамаг амтын тусын тулд залбираад идэг атла. Яг бодит амьдрал дээр төвтчүүд бид ч тэр орсууд танарч тэр ялгаагүй. Бид төвтчүүд төвдийн хаан төлөө сэтгэл зовндог, орсууд танар орсынхын төлөө сэтгэл зовндог. Тийм учраас өмнөх зуун руугаа эргээд бид нар нэгэн харах хэрэгтэй байна. First World War and then Second World War. Мөн хоёрдугаар дайныг ч бас аваад үзье. Human creation. Эдгээр гай зовлон хүмүүс өөрөө л бүтээсэн шүү дээ. Because of our intelligence. See, а тэгээд өөрсдийн уурга тарих оюун санаанд хадгалцаад агаар өмнөх зуунаас ахуулаад бид шинжлэх ухааны мэдээллийг илүү ихээр буй болгож чиглэсэн. Гэтэл тэр мэдлэг мэдээлэлээ хүн ардыг хөнөөх цэрэг зэрсхийн зорилгоор ашиглаж ирсэн байжээ. Жишээлбэл цөмийн зэвсэг гэдэг мөн одоо харах пуужин гих зэрэг хөнөөх зэвсгийг олноор буй болгочээ. Because of thinking, just we. Тэгэхээр эдгээр бүх зовлон зүтгүр маань юунаас улбаа тамбай гэхлээр би үзэлтэй баригдсны улмаас л буй болж байгаа шүү дээ. Humanity. А өнөө цагт ямар цаг бидний өмнө ирсэн бэ гэхээр бид зөвхөн нэг улс үндэстнээ тэтгээд зогсгоогоор бүхэл бүтэн гариг дэлхийн ертөнцийн нийт хүн ардын тухай сэтгэл санаагаа чилээх хэрэгтэй болж байгаа юм. Бидний гар ертөнц бол үндсэндээ жижигхэн ертөнц шүү дээ. Орон. Тиймээс энэ жижигхэн гариг ертөнц дээр амьдарч байгаа 7 тэрбум хүн бид болоод тэд гэж хуваагдаад өөр хоорондоо тэмцэлдээ сөргөлдөд байна гэдэг бол маш их буруу зүйл. Энэ бол хуучин үеийн өнгөрөөсөн сэтгэхүй юм аа. Өнөө цагт бид юуг баримтлах ёстой вэ гэхлээр аз жаргалтай хүн ард дэлхийн ертөнциг цогцлуулахын төлөө байх ёстой. Улс үндэсний ялгамж, шашны ялгамж болоод соёл иргэншлийн ялгамж болоод хоёр дахь асуудал. Анхдагч асуудал бол бид нар бүгдээрээ нэг цул юм байгаа. Бид нар энэ гариг ертөнцийн дээр бол аз жаргалтайгаар бүгдээрээ оршин тогтнохыг хүсэж байгаа. Бидэнд амар амгалан хэрэгтэй байна гэтгэл бодлын үүднээс бид нэгт хүчтэй юм шүү дээ. За өмнөх хуучин хандлага, хуучин сэтгэлгээ бол nations and then баг улс үндэснээр хуваагдаж бид гэсэн миний хийх үзэлтэд баригдсанаас болж дайн дажин сөргөлдөн ихэр газар авч байгаа шүү дээ. 7 billion хэмээс 21-р зуунд бол бид 7 тэрбум хүн амынхан тухайд бүгдийнх нь тухай яг нэг цул нэг бүлийн гишүүд юм шүү гэсэн сэтгэлээр хандах хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ нэг бүлийн гишүүд чинь энэ дэлхийн ертөнц дээр бүгдээрээ аз жаргалтай зовлон зүтгүүрээс ангид амьдмаар байна шүү дээ. Russia. Great nation. Орос улс бол өнөөдөр Оросын холбооны улс бол өөр улс үндэстэн болсон. Танах бол агуу улс үндэстэн. Дэлхийн ертөнцийг амар амгалан болгох та бүхний оролцох хувь нэмэр бол агуу байгаа. So thank you. Тиймээс ч өнөөдөр та бүхэнтэй ингэж нүүр тулж очих болсондоо би маш их бэлгшээж баярлж байгаа маа. Альфа асуулт байх юм бол нууч нэрлэхгүй. Дипломат цай барилгуугаар нээлттэй. Нээлттэй илэн талангуу ярих учиртай юм байгаа юм шүү бид өнөөдөр. Бид бүгдээрээ адил сэтгэл зүйн хувьд бол тэр бие бялдрын хувьд ч тэр оюун санааны хувьд ч тэр бүгдээрээ бүгд адилхан. Бид бүгдээрээ дэлхийн ертөнцийн амар амгалан аж төрмөр байгаа. Зоригтой, нэгдмэл зоригтой нэг л хүмүүс. Ингээд миний хувьд Оросын анд нөхөд та нартайгаа хилцүүлэг явуулж Оросын олон дээд сургуулийн төлөөлөл та бүхэнтэй уулзсандаа маш их баяртай бэлгэшээж байна. Баярлалаа.
Takado. Questions? Questions, yes. Асуулт байна уу? Дэрхэн гигантэй. Бидний ихний асуулт бол Халмаг улсаас ирж байна. Руслан Насунов. Халмагийн улсын их сургуулийн оюутан Руслан асуултаа тавина уу? Баярлалаа. Дэрхэн гигантэй. We students volunteers of the Calmex team. Ийм сар тахалд эхэлснээс эхлээд Халмагийн их сургуулийн оюутнууд бид гэр оронгүй ганцаардсан харах халамжгүй одоо хүмүүс цулцаа нэг гараа сунгаж эхэлсэн байгаа маа. За үүний зэрэгцээгээр ингэж явахтаа бол олон оюутнуудын коронавирусын одоо халдварыг авсан байдаг юм аа. Тэгэхээр дээрх ингээнтэй бид нар яг энэ энергийн нөхцөлийн сэтгэлээ бусдад гараа сунгахтаа өөртөө ингэж өвчнд үрдэх учиртай юу яах хэвтэй вэ? Тийм ээ, таны асуулт бол compassion. Now таны асуулт чинь бол суурь ойлголт, хамгийн чухал ойлголт энэрл нэгүслийн тухай асуулт байна. Яг бодит амьдрал дээр энэрл нэгүслийг та үнэхээр сэтгэлийн гүндээ одуулж байгаа бол та бүхэн бусдын тусын тулд сайн сайхны төлөө ямагт сэтгэлээ чилээж байх учиртай юм шүү дээ. Өөрийгөө гэлгүй бусдыг гих учиртай юм байна. To help other people including these illness in spite of the your own case I хүмүүсийг сэтгэлийн гараас сунгахтаа өөрсдөө өвчин авна гэж санаа зовлгоогээр энэ ажлыг явуулж байгаад бол бид та бүхэнд үнэхээр мэхэн яслах учиртай. Та нартай нэгэн айдал эмнэлгийн ажилтнууд совилогч асрагч нар маань бол тэр эрсдэл тэр аюулыг үл харгалзаад бусад хүмүүстэй өөрийн сэтгэлийнхаа дуудлагаар бол банк гараа сунгаж тусалж яадаг шүү дээ. Тэгэхээр энийг л бид нэр корона буюу энэрэл нэгүүлсэл гэж нэрлэдэг юм шүү дээ. The real compassion is the sense of concern of others. Чин энэрэл нэгүслэл бол бусдын төлөө гэсэн чин сэтгэлээс урган гардаг юм аа. To gain some benefit to other, sacrifice your own. Тэр бусдад тусалсан туснаасаа ямар нэгэн шаан харамж хүлээх харахгүй гар шүү дээ. Өөрийнхөө эрүүл мэндийг тэр байтугай өөрийнхөө амь насыг дэнчин болгож тавьж яаж бусдын төлөө хийж байгаа гаргаж байгаа тэр сэтгэлийг чин энэрл нэгүсэл гэж нэрлэх юм байна. За буддистуудын хувьд бол мөн энэ тгийн одоо уламжлалаар бол үндсэндээ энэ амьдралын дараа дахиад амьдрал байдгаа гэдгийг бол бид нар итгэдэг. Тэгэхээр энэ наснда та бүхэн бусдын төлөө сэтгэл гаргаж тэрнийхээ улмаас энэ амьдралыг орхин одсон бол дараа төрөлдөө бол та заавал тэр буйныхаа үрийг идэх юм аа гэдэгт итгэдэг. Бусдын төлөө амьдарч өөрийн амьдралыг бусдын төлөө зориулж чин сэтгэлийн угаас бусдыг эндрэж нэгүссэн нэгэнд бурхан багш бол өөрийн адис жанлава хайрладаг гэсэн ойлголт байдаг. Өөрөөр хэлэх юм бол бид бүхэн бүгдээрээ бурхны өр хүүхдүүд юм байна. Тэгээд тэр бурхан бол бүгдэнд нь ялгамжгүй ханддаг гэсэн бас тийм ойлголт байна. Despite that, ям аюул эрсдлийг үл харгалзаад бусад хүмүүст тэр тусламжийн гараа сэтгэлийн гараа сунгаж ийн гэдэг чинь бол гайхамшигтай сайхан зүйл юм шүү. Yes. Yes. Your Holiness, next question is from Buryatia. Дэрхэн гигантэй дараагийн асуултыг Бурят улсаас асууж байна. Жаргал Харсанов асуултаа тавина. Жаргалаа. За, өрнөдийн хүмүүсийн хувьд бол буддизм бол шинжлэх ухаан болоод гүн ухаан байдаг. Уламжлалт хүмүүсийн хувьд бол буддизм бол шашин сүсэг бишрэлэг юм аа. Тэгэхээр дэрхэн гигантэй үндсэндээ бухар сүсэг болоод одоо яг
Шинтэг ухаан дээр суурилсан ойлголт, сүсгийн ойлголт ямар байх хэвээр вэ? Дээр хингээнтэй. За чин сүсэг, чин итгэл бол the reason awareness, deeper awareness combine оюун санааны хувьд and faith human being I think as a nature it go that бол хүний хувьд бол байнга одоо өөрийн бас сэтгэлийн одоо бас итгэлтэй оюун санааны итгэлтэй бол жолоодөгддөг тим юм л да. А буддизмын одоо уламжлалын энтегийн уламжлалын тухайд бол should go together. Бэлэг бэлгүүн болоод бидний итгэл сүсэг итгэл бол гар гараа барилдсан хамтдаа байх учиртай байна. Тэгэхээр бид нэр бол тэр өөрсдөө хаан одоо тэр итгэж байгаа зүйлдийг бид нэр сайтар өөрснөө одоо нягтлж шалгалсны үндсэн дээр өөрийн болгох хүчтэй байгаа шүү дээ. Тэгсэн нөхцөлдөл тэр чинь мухар сэсэг биш болно. За буддизм бол жинхэн чин сүжиг бол бэлэг бэлгүүнтэй заавал хасалж явах хүчтэй байгаа юм. In the teaching of Buddha made clear Бурхан багшийн ном сургаалд ч гэсэн дурдгдсан байдаг шүү дээ. Just a faith. More intelligent people with reason. Одоо оюун санааны бас доод төвшний хүмүүс бол мухар сүсгтэй одоо харанхуугаар итгэж байдаг альва юмд оюун санааны өндөр төвшөнд хүрсэн хүмүүс бол байнг тэр ном сургаалыг нягтлж ээж өөрийн болгож авдаг юм аа. Альва зүйлийн юм сүзэгдлийн учир шалтгааныг сайтар ойлгосноор тэр итгэлээ бат болгож тэр итгэлээ улам бүр хүчтэй дадуулж явах хэрэгтэй байгаа. Зарим хүмүүс энэ бол их сайн зүйл учраас би энд сүсгэлч одоо энийг шүтнэ гэсэн хандлага байдаг шүү дээ. Тэгэхээр тийм харанхуугаар тгийх учиргүй байгаа юм. За буддизмын ойлголтоор бол зүй зохистой баттай ямар нэгэн итгэл ямар нэгэн зүйлд сүсгэлэх шүтгэхийг бол заавал нягтлж нотолсны үндсэн дээр баталгааж болох хэвээр байгаа юм. За дараагийн асуулт бол дэрхэн легентэн Евгений Самойлова тавих гэж байна. Санкт-Петербургийн улсын сургуулийн оюутан тэрээр асуултаа тавина. Евгений өглөөний мэнд айлтгая. За тэгэхээр гоо үзэсгэлэнгийн одоо ойлголт бол үндсэндээ олон соёлын нэсвэл олон хэлээр бол өөр өөр ойлголттой байдаг. Англиар бид нэр цэцэг юм уу эмгтэй хүнийг одоо гоо үзэсгэлэнгийн одоо илэрхийлэл гэдэг бол бусад одоо хэлээр бусад соёлын эрхэншилд бол бас гоо үзэсгэлэн сайхны өөр өөр ойлголтууд байдаг гэж бид боддгоо. Тэгэхээр дээрхэн гигантэн миний асуулт ямар вэ гэхлээр энэ хорва эрдэнцэд хүн бүрт гоо үзэсгэлэн харагдах ямар зүйл байдаг вэ? Тэр бол бусдын төлөө гэсэн сэтгэл бол жинхэнэ гоо үзэсгэлэн байгаа юм шүү. Ягаад тэр сайхан сэтгэл бусдын төлөө гэсэн тэр сэтгэлийг чинь адгуус хүртэл мэдэрдэг юм байгаа маа. Хүний гадаад үзэмж бол өөр өөр байна. Арсны өнгөөрөө ч өөр байж болно. Өөр өөр байдаг. А гэтэл тэр гоё, тэр гадах үзэмжийг чинь бол хүмүүс янз бүрээр хүлээж авдаг тийм ээ. Тэр бол тогтвортой гоо үзэсгэлэн биш юм байнамаа. Одоо үзэсгэлэнтэй нүүр царайтай байлаа гэж бодъё. Тэр хүнтэй та анд нөхрийн барилдлагатай болъё гэж бодъё л да. А гэтэл хэдэн хоногийн дараа юм уу хэдэн 7 хоногийн дараа тэр сөрөг сэтгэл тэр хүний тухайд төрөх юм бол нөгөө хүний урд өмнө харагдаад ирсэн сайхан гоо үзэсгэлэнтэй царай чинь таны өмнө шал өөр харагдах болох юм байнамаа. А гэтэл жинхэнэ гоо үзэсгэлэн гэдэг чинь хүний сэтгэл дотор байдаг юм а. Тэр гоо үзэсгэлэн юу төгөлдөржүүлж цогцолцуулдаг бай гэхлээр энэрэл нэгүсэлэл тэр гоо үзэсгэлэн буй болгох юм байгаа юм шүү дээ. Өөрөөр хэлбэл энэрэл буюу корона гэдэг тэр зүйлэл
тэр хүнийг чинь гоо үзэсгэлэн болгож харуулж байгаа юм да. Compassion. Тэгэхээр давтаад хэлье. Тэр жинхэнэ гоо үзэсгэлэн гэдэг чинь эндэл үйл юм шүү. Энэ зүрх сэтгэлд байдаг юм байна. Каруна буюу асралт хайраас улбаатай гоо үзэсгэлэн байдаг юм байна. Happy хүний тийм энэрэл нэгүсэл асралт хайрыг дадуулж чадсан хүний нүүр царай хүртэл гоо үзэсгэлэнтэй харагддаг юм байна. Тийм сайхан гэрэл цацруулсан гоо үзэсгэлэнтэй нүүртэй хүнтэй ойрцоход бол маш их хялбар амар байдаг шүү дээ. Even sensible enemy also appreciate. Адгус амьтад хүртэл тийм их хайр, асралт хайрыг өөрөө цацруулсан бусад амьтад, бусад хүнээс хүнд бол маш их татагддаг шүү те. За ийм л зүйлийг гоо үзэсгэлэн гэнтэй жинхэнэ баярлаа. Дээр хингээгэнтэй дараачин асуулт бол Туваагаас ирж байна. Лера Балчарбай. Туваагийн их сургуулийн оюутан асуулт тавина. Лера. I have recently participated in the discussion of your book, Сайхан, Universe in a Single Autumn. Таны номын талаар хэлэлцүүлгээд би оролцсон байгаа. Тэгээд энэ хэлэлцүүлгээс би юу ойлгосон бэ гэхээр шинжлэх ухааны зэрэгцээгээр хүн төрлөختөнд оюунлаг хөгжил хэрэгтэй байна гэдгийг би ойлгосон. Your Holiness, my question. Тэгээд энэ өндөр технологийн эрин үед амьдарч байгаа хүмүүс бид нар тэр оюун санааны дээд түвшинд яаж хүрэх вэ? Тэгэхээр IT технологи болоод оюун санааны хөгжлийг хэрхэн одоо тэр IT-ийн хөгжлөөр дамжуулж цогцолж болох вэ? Дэрхийн гэгэнтэй. Их сайхан асуулт байна. So on you see this mechanic thing. You see компьютер зэрэг энэ шинжлэх ухааны дэвшилтэд арга хэрэгслийг хүмүүс бид нэр ашиглаж байна шүү дээ. Technology carried by тэгэхээр эдгээр технологийн дэвшилтэд хэрэгслүүдийг бид нэр ашиглахдаа тэр сэтгэлийн бусдын тусын тулд гэсэн сэтгэлээрээ тэж ашиглах хүчтэй юм байна. Гэтэл компьютерийн одоо гол үүрэг бол юунд оршдог гэхээр компьютер чинь бол амьд биш. Энэрл нэгүслийг бусдад түгээж түгээх боломжгүй зүгээр л хэрэгсэл шүү дээ. А гэтэл эдгээр технологи хэн ашиглаж гинөө гэдгээсээ л хамаг зүйл хамаар л тайм байгаа. Эдгээр технологийн хэрэгслийг ашиглаж байгаа тэр хүн маань бусдын төлөө гэсэн тэр халуун дулаан сэтгэлийг байнга тээж энэ компьютерийг ашиглаж байгаа бол нөгөө нэг компьютерт маань тэр хүний гарт бол энэрл нэгүслийг түгээх хамгийн чухал хэрэгсэл болж ирдэг юм. Нөгөө тэгүр сэтгэлдээ маш их уур хилэн атайж өтөө тэлсэн нэгэн тэр компьютерийг дараачи өдөр ашиглах юм бол нөгөө өчигдөр сайн сайхныг түгээж исэн компьютер маань өнөөдөр тэр муу хилэнцэд сэтгэлийг түгээх хэрэгсэл болоод ирж байгаа юм шүү дээ. Тэгэхээр компьютерийн үүрэг болол үндсэндээ хүмүүн биднийс хамаарад байгаа биз. Тэгэхээр мөн чанараараа хүмүүн бид нар бол бүгдээрээ энэ нэгүсэл энэрлийн хөрөнгөтэй төрдөг юм байгаа юм шүү. Ихээсээ мэдлсэн тэр цагаас эхлээд л бид өөрсдийн ээжэсээ бол агуу их хайр, асралт хайр, энэрл нэгүслийг мэдэрдэг. За ингээд бид нэр боожиж торних явцад бол бусдын хайр халамжаас бид бол маш их хамааралтай болж эхэлдэг. Тэр бусдын хайр халамж энэрл нэгүслгүйгээр бол бид нэр амьдарч чадахгүй шүү дээ. Тиймээс хүн гэдэг чинь нийгмийн амьтны хувьд байглаасаа бусдынхаа энэрэн хайрлах тэр сэтгэлийг агуу их хөрөнгийг дотроо байнга хийж шилдэг юм аа. Тиймээс хүмүүс бид нар мөн чанараараа өөрийн нутаг усны бүх хүмүүсээ энэ гариг ертөнцийн бүх хүмүүсийг
энерж нэгүсэх тийм асар их хүчин чадвартай юм байгаа маа. Асуудал юундаа өнөөдөр орчих нь үг гэхлээр орчин цагийн боловсролд тэр сэтгэлийн оюун санааны сэтгэлийн үнэлэмж үнцний талаар огт дурдахгүй юм аа. Өнөөгийн өдгөө цагийн боловсрол бол үндсэндээ тэр өрний үнэлэмж дээр хит их дулдуутсан байдаг юм. Гадаад материалын зүйлсийг илүүтэй чухалчилж хүний дотоод сэтгэлийн үнц нь үнэлэмжийг орхигдуулснараа дутагдaltaй байна. Би өнөө цагт хит хитэн удаа олон шинжлэх ухаанчтай яриа хэлцээг өрнүүлэхдээ би энийг бол байнга хэлдэг. Шинжлэх ухаанчид зөвхөн технологийн дэвшилд анхаарлаа төвлөрүүлээ зогсохгүй, үүний зэрэгцээ нэгэн адил аж холбогдол өгч хүний дотоод сэтгэлийн үнд цэнийг илүүтэй анхаарах цаг нь болсон гэж би байнга хэлдэг. Олон шинжлэх ухааны төлөөлөл болсон эрдэмтэн бэрхэд энийг миний энэ саналыг бол бүрэн дүрэн дэмжиж санал нэгтсэн байгаа маа. Бусдын төлөх гэдэг сэтгэлийг цогцлуулж буй болгодог тэр дотоод сэтгэлийн үнлэмжээ бид нэр илүүтэй тэтгэх учир тайм шүү гэдгийг хүлэн зөвшөөрсөн юм аа. Би бол байнга хэлдэг л дээ хүний бие мах бодийн эрүүл ахуй гай бид нэр сахигтай адилхан сэтгэлийн эрүүл ахуйгаа байнга сахиж хадгалж явах учиртай юм байна. Би мах бодоо сайхан тэтгэж цэвэрхэн эрүүл авч явчаад сэтгэлдээ маш их уур хилэнд хийж байгаа бол тэр хүн ямар хэрэг байх вэ? Ямар ч тус байхгүй шүү дээ. Тиймээс би мах бодийн эрүүл ахуйн хажуугаар сэтгэлийн эрүүл ахуйгаа байнга чанд сахиж яхах зүйтэй байгаа маа. The next question will be asked by Anna. Баярлалаа. Дэрхэнгийн дараагийн асуултыг Москвагийн улсын их сургуулийн оюутан Анна Носуу тавина. Анна. За, буддизмын хамгийн гол зорилго бол гэгэрэл шүү дээ дэрхэнгийн тань. Тэгэхээр миний асуулт бол And will humanity survive? Гэгэрэл гэдгийг та тодорхойлтыг юу гэж та тайлбарлах вэ? Тэгэхээр хүн болгон гэгэрчих юм бол энэ гариг ертөнц цаашдаа эрүүлэр оршин тогтнох чадах уу? Тэгэхээр буддизмын үзэл баримтлал онлын тухайд бол means all of бурхны хутг гэдэг нь negative emotion purified and very nature гэдэг нь бид бүх өөрсдийн муу сэтгэлээ хариусах нь гэсэн үг юм шүү дээ. А тэгээд гигэн гэрлийн оюун санааг энэрл нэгүсэлтэй хослуулж дадуулахыг хэлж байгаа. Destructive emotion is actually based on сөрөг сэтгэл хөнөөлт сэтгэл хөдлөл гэдэг маань бол үндсэндээ мунхаг сэтгэлээс улбатай байдаг. Мунхаг сэтгэл гэдэг нь бол бидний сэтгэлийн үндсэн язгуурын мөн чанар биш шүү дээ. Бидний сэтгэлийн язгуурын мөн чанар бол тэр гигэн гэрлийн мөн чанартай юм байгаамаа бид. Бид хэрв сайтар бодож, сайтар бясалгаж, өөрсдөө дадуулж суралцах юм бол тэр сөрөг сэтгэл хөдлөл сөрөг сэтгэлээ бид нэр үгүй болгож гигэн гэрлийн тэр мөн чанараа илүү тэтгэх юм бол эцсийн бүлэгт бурхны хутгийг бид нэр олдго юм а гэдгийг эртний эрдэмтэн мэрэгд бол бид нарт ном сургаалтай айлтгаад өглүүлээд бидэнд үлдээсэн байдаг юм а. Энэ тухай өөрсдийн сэтгэлээ хихрхэн ариусгах уу гэдэг талаар бол олон ном судраа байдаг. Би энэ чиглэлээр бас их судалсан. Мөн энийг энэ сэтгэлийг өөртөө дадуулах чиглэлээр бол би тууштай ажиллаж байгаа. Ингэснээр бол мунхаг сэтгэл айчмар арилж бүр мөсөн
үгүй болдгийм байгаамаа. Ингэснийхээ дараа бол бид нэр бэлэг бэлгүүний гигэн гэрлийн хотхыг олно. Ингэснээрээ бид нэр бурхны хотхыг олж бурхан багш шиг гэгэрл буюу бэлэг бэлгүүний шиндэд хүрэх юм байгаамаа. За тэгэхээр шашин болгонд бол гэгэрэл гэдэг өөр өөрийн хараа тодорхойлж тайлбарладаг баха гэж би бодож байна. Буддизмын хувьд бол ийм л тодорхойлт байдаг. За тэгэхээр эзэн тэнгэрийг дахин шүтдэг шашны хувьд шашин бол бидний бүгдийг одоо бурхан бүтээсэн, эзэн тэнгэр бүтээсэн гэдэгт итгэдэг шүү дээ. Үндсэндээ бурхан тэр эзэн тэнгэр бол бидний хайрын дээд юм а гэж ингэж итгэж хүтдэг. А тэгээд тэр эзэн тэнгэр маань бол бидний бүгдийнд болгоно гэж итгэдэг. Тэр бас болохгүй ч зүйл биш л дээ. А буддизмын тухайд бол бүхнийг бүтээгч эзэн тэнгэр гэж байдгүй юм а. Та бол өөрөө өөрийн хаан, хувь тавилангийн жолоо гатгахч хүчтэй нэг юм шүү дээ гэж буддизмд бид нэр итгэдэг. За бид хүн нэг төрлөөсөө нөгөө төрөл рүү шилжиж дахин төрөл авдаг гэдэгт итгэдэг. Гариг ертөнц хүртэл нэг нь үгүй болж хахад нөгөө нь гарч ширж яадаг шүү дээ. Нөгөө талд яг үнтэй нэгэн айтл. Энэ бол физикийн ойлголт бах. А гэтэл хүний ухамсар, оюун санаа гэдэг чинь мөг мөн яг ийм жайгаар дахин төрөл авч дахин Энэ тэр оюун санаа бол хизээч үгүй болтгоо. Тиймээс тэр оюун санаа, тэр сэтгэлээ дандаа ариун байлгах нь зүйтэй байгаамаа. Тэгэхээр бидний тэр сэтгэлийн мөн чанар бол гигэн гэрлийн мөн чанартай юм шүү гэдэг давтан хэлье. Баярлалаа дэрхийн гигант энэ дараачийн асуултыг Бориадас тавина. Егор Васильев асуултаа тавина. Егор. Дэрхийн гигант ээ. Сүүлийн жилүүдэд Бориадын гишнэр буддизмын ном сургаалын талаар их олон ном тавьдагт голчлон эмгтээчүүд тэр номонд сууж даган байсдаг юм аа. Үнтэй холбогдуулаад надад асуулт байна. Яагаад эмгтээчүүд ийм хүний оюун санааны энэ асуудалд илүү их татагдж сонирхолтой байдаг юм бэ? Тийм ээ. Миний бодлоор эмгтээчүүдийн тухайд бол загалмаатны шашингч аваад үзье. Исламын шашингч аваад үзье. Бусад шашнуудын уламжлалч гэсэн аваад үзэхэд миний харж байгаагаар өрнөдийн орнуудад орнуудад л гэхэд бол загалмаатны шашны лам нар дотор бол гэлэгма эмхтэй төлөөлөл бол илүү их давамгаалдаг юм болов уу гэж би харддаг. Магадгүй энэ тэгж хэлэх нь буруу ч байж болзошгүй. Гэхдээ эмхтэй чууд нь бусдаас илүү их хамааралтай байдаг юм болов уу гэж боддог. Тэгээд зөвхөн буддизмч гэлтдэггүй бусад бүх шашин уламжлалуудад эмхтээчүүд бол илүү их итгэл чин сүжигтэй байдаг юм болов уу гэж хардаг. Учир нь эмхтээчүүд бусдын төлөө гэсэн сэтгэл нь илүү хүчтэй байдаг. Мөн өөрсдөө ч гэсэн бусдын тусалцаа дэмжлэгээс маш их хамааралтай болдохын хувьд тэгдэм болов уу гэж би боддог шүү дээ эмхтээчүүд. Буддизмт бол бурхан багш Будда эрэгтэй эмэгтэй гэж ялгаагүй шүү дээ. Бүгдээрэнд нь ижил тэгш хандсан. Эрэгтэй эмэгтэй биг шүү. Болох буддизмын төлөөлөлд эрэгтэй эмэгтэй гэж ялгамжгүйгээр бүгдэнд нь тэгш хандсан юм байгаамаа. Self confidence maybe less like that. Okay. Yes. Магадгүй эмгтээчүүдийн хувьд өөртөө ирдэг хэтгэл нь арай бага юм уу да? Нэг юм зүйл ч гэж болцсохгүй. Дээрхийн гэгэнт энэ дараагийн асуултыг Москвагийн улс их сургуулийн оюутан Ирина Байкова тавина. Ирина. Өглөөний минь.
Буддизм олон өөр шашинтай болоо соёл иргэншилтэй 20 болоод 21-р зуунд бол маш их одоо хүчтэй бас харилцсан одоо байдлаар зэрэгцэн оршиж байна. Тэгэхээр энхүү одоо харилцсан хамааралтай зэрэгцэн оршихтой буддизм бол юг олов мөн ямар сорилттой тулгар ба? Of course, I never say Buddhism is best. Religion. Би хэзээч буддизмыг хамгийн шилдэг сайн шашин гэж хэлэхгүй. Хүний шашин шүтлэг гэдэг бол тэр хүний хувийн сонголтын асуудал юм байна. Faith is much effective, much suitable. Зарим хүмүүс бол загалмаатын шашинтаа илүү их ихтгэл үнэмшилтэй байдаг. Тэр нь ч тэр хүмүүст илүү аж тусаа өгдөг гэж би итгэдэг. Buddha's time. За бурхан багшийн үед Pali tradition. Not much you. Pali уламжлалыг баримтладаг байла. Pali уламжлалт бол учир шалтгааны хандлагыг төдийлөн эргэмдэггүй байсан байна. Дагдггүй байсан байна. А тэгээд тийм учраас Налаандын институтс уламжлал нь одоо буддизмын гол цөм төв болж ирсэн байгаа юм л та. За тэгээд тэр Налаандын одоо тэр байгууллага институтс бол үндсэндээ тэр оюун санааны түүчээ болгож тийм институтс болсон юм байна. Ингээд Налаандын уламжлалаас бол худагт нагалж байна. Гэхдээ зэрэг эрдэмтэд мэрэгд асанг гэх зэрэг эрдэмтэн мэрэгтийн тусалцаатаагаар оюун санааны тэр их байлгийг бол хамгийн их чухал шалдаг тийм институтс болсон юм байна. Чандракирти гэх зэрэг эрдэмт мэрэгд бол маш их хурц ухаантай бэлэг бэлгүүнтэй тийм хүмүүс байсан байгаа. Чандракирти nothing exists by itself. Гэх зэрэг эрдэмтэн мэрэгд бол үндсэндээ юг олж бид нарт ойлгуулж тунхагласанд гаргад тавьсан байг ихэр юмс үзэгдэл өөрсдийн гаднах үзэгдэх байдлаараа оршдгоо маа гэдэг ойлголтыг онлыг дэвшүүл тавьсан шүү дээ. Зарим Налаандын эрдэмтэн мэрэгэд үүнийг энэ онлыг эсэргүүцэж байхад Чандракирти бол үндсэндээ бол тэр ухамсарын хамгийн нарийн төвшөнд бол энэ онл нь гарцаагүй зүйтэй гэдгийг тайлбарлаж ирсэн. Маш аху эрдэмтэн мэрэгэд энийг өгсгэж байсан хэдивч Чандракирти яг дээрх өөрийн онлоо баттай нотолж чадсан байгаа. Юмс үзэгдэл болгон гаднах байдлаараа оршдгүй юм а гэдгийг тайлбарлаж Мадимика боёо одоо төв үзлийн одоо гүн ухааны тэр ойлголт онлоодыг бол маш сайтар бусдаа ойлгуулж учир шалтгааны үүднээс тайлбарлаж чадсан учраас should analyze through reason not through Чандракирти бол тэр зөвхөн мусгас мухар сүсэг шүтлгээрээ биш учир шалтгааны тунгаасны үндсэн дээр бол альва зүйлийг хүлэн зөвшөөрөх зүйтэй маа гэдгийг бурхан багш хүртэл өөрийн ном сургаалын тухайдаа бол хэлж байсан шүү дээ. Тэгэхээр альва зүйлийг сайтар судлаж, сайтар нягтлж өөрийн болгох асуудал бол энэ бол ямагт энэ тэргүүн тавигдах ёстой зарчим байгаам шүү. Бэлэг бэлгүүн чинь өөрөө тэр нягтлж, ойлгож, шалгаж өөрийн болгох дээр л үндэслэдэг юм шүү дээ. Аа энэ бол мухар сүсгийн огт эсрэг зүйл юм байнамаа. 21-р зуунд I think we learned as a day different people's different religious sort of thinking useful very good data өөрөөр шашны урсгалууд өөрөөр соёл иргэншил ямар бодолтой байна ямар зарчим үнэт зүйлтэй байна гэдгийг бол бид нэр өөр хоорондоос мэдээлэл солилцож ойлгож авсан энэ бол сайн хэрэг. Би бол Налаандын их багш эрдэмтэд мэрэгдийн шав юм а. Тийм ч учраас би альва зүйлийн учир шалтгааныг сайтар нэгтлэхийн талд
баттай зогсдог. Энэ байр суурийг маань орчин цагийн шинжлэх ухааны эрдэмтэд надтай бас дэмжиж хуваалцж байна. Альва нэгэн зүйлийг зүгээр уншаад мухраар хүлээж авах биш. Тэр уншсан, мэдсэн зүйлээ заавал нотолж, ойлгож, бясалгах жах нь чухал юм байгаа юм шүү. Зөвхөн миний тухайд ч биш. Хэдэн мянган these ideas at least in India at least эрдэмтэн мэрэгэд энэ хүү онлыг судалж байгаа previously энэ тэг 13-14 жилийн туршид одоо судалж суралцаж байгаа мөн төвдөд өмнө одоо 30-40 жил энэ эрдэмт суралцаж эрдэм мэдлэг авч ирсэн хүмүүсийн хувьд бол учир шалтгааны тэр онол тэр хандлага бол маш их чухал юм байна. Investigation. So even итгэл сүсгэн учир шалтгааны үндэс суурийг олох тэр судалгаа тэр шинжилгээнд төр суурилсан бол энэ маань шинжлэх ухааны хандлагатай болж байна гэсэн үг юм байна шүү дээ. Тийм ч учраас зарим эрдэмтэн шинжлэх ухааны эрдэмтэд бол өнөөдөр сэтгэлээрээ буддистууд болчиход байгаа юм. Учир нь буддистууд бол мухар сүсэгт биш. Заавал тэр альва учир шалтгааныг үндэслэн итгэл сүсэгтэр өөрсдийн ном сургаалыг тулгуурладаг юм байна. No. If you have sufficient knowledge, then the Buddhist faith. Та бүхэн хангалттай мэдлэг мэдээлэлтэй бол. Бурхан буддизм гэдэг чинь бол яг тэр мэдлэг мэдээлэлээ нягтлж шалгаж өөрийн болгох тэр зарчим дээр бүхэлдээ суурилдаг юм шүү дээ. Би бол давтаад хэлээ. Би буддизмыг хамгийн тэргүүний хамгийн шилдэг сайн шашин гэж хизээч хэлдэггүй. Ягаад гэвэл шашин шүтлэг гэдэг бол тухайн хүний сонголтын асуудал юм байна. Like that. Тэгэхээр олон шашин, олон ургалч үзлийн үүднээс болон олон шашны их таймнаар зэрэгцэн орших тэр зарчмыг баримталдаг. А буддистийн хувьд бол би логик буюу учир шалтгааны тэр арга барилыг л эрхэмлдэг нэгэндээ. Тиймээс миний хувьд бол бурханы багшийн дээдийн ном бол хамгийн итгэж найдаж болохоор тийм л ном сургаал юм да. За дараагийн асуулт тавь. За халмагаас дараагийн асуулт тавьчихин. Милана Баштанова халмагийн улсын их сургуулийн оюутан Милана асуулт тавина. Баярлалаа. Last year. Дээрх ингээнтэй. Өглөө минь хүргэе. Өнгөрсөн жил оюутнууд цахимаар хичээлж ирлээ сүүлийн жилийн туршид. Та жигсэн өөрийн ном айлдуура цахимаар тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр миний асуулт юунд орч ийнө гэхээр таны бодлоор хүн хоорондын харилцаа өөрөөр хэлвэл оюутан сургах багш нар би бинийг аттайгаа нүүр тулан уулзаж би бинтгээ ярилцах нь цахим харьцаанаас ямар давуу талтай вэ? Ялгаа нь юунд байна вэ? Та юу гэж бодож байна? Directly contact. Үндсэндээ уламжлалч ясаар шав багш нар би бинийгээ хараад харьцсан гэдэг бол маш их ач холбогдолтой. Eventually we translated into Tibetan about 100 volumes. So we only read. Бурхан багшийн сургаалыг we never saw Buddha. Сугару. We have no бот номыг бол бид нэр тэр номоор л уншиж байгаа шүү дээ. Бид бол өөрсдийнхөө энэ насандаа бурхан багштай яг биечлэн хизээч таарлдж байгаагүй тийм ээ. Бурхан багш бол хэдийнэ бурхны хотыг олоод хайсан. А гэтэл бурхан багшийн ном сургаал бол өнөөдөр амьд сэрүүн байгаа шүү дээ.
Тэгэхээр бид нэр ном сургаалыг уншиж танилцж байгаа. Тэгээд Бурхан багшийн өөрийн одоо сургаалыг бол 108 ботод болуулсан. Ботод тусгалаа олсон. Тэгээд Нагарчуна тэргүүтэй бусад одоо Энитигийн мэрэгд эрдэмтэд бол 200 гаруй одоо ботод тэр Бурхан багшийн одоо ном сургаалын тайлбарыг тойрволсан байгаа. Бид эдгээр л ном судрууд дээр өөрсдөө хаан боловсрлыг толгуурлаж олж авсан шүү дээ. Бид Бурхан багшийн одоо айлдварыг бол яг хин нэг нь одоо тэр айлдварыг өөрийн амьдралдаа хэрэгжүүлж исэн тэр домог түүхийг судалж уншиж л боловсрлоо авсан туршлага тамдаа. Жишээлх юм бол Нагарчуна худлагтын судрыг бол бид энэ тэргүнд судалж суралцдаг байсан. Нагарчуна худагт бол аль хэзээний бол энэ ертөнцид бол байхгүй хэдийч би өдөр тутам тэр агуу хүний айлдварыг өөрийнх нь судраас нь олж уншаа тэр хүнийг амьд мэтэл надад мэдрэгддэг байлаа шүү дээ. Ийм л зарчим байгаан болоо та гэж бодож байна. За дараажих нь Иванов, студент of St. Petersburg. Дараагийн асуултыг Санкт Петербургийн их сургуулийн оюутан Майкл Иванов тавин. За Майкл. Дэрхийн гэгэнтэй өглөөний мэнд айлдахыг тантай ангид нүрд тулж байгаадаа би их бэлгшээж баяртай байна өнөөдөр. Миний асуулт бол бидний энэ насны амьдралыг ямар нэгэн дээрх одоо хүч тодорхойлдог юм уу? Гэтэл бидний өөрсдийн өдөр тутмын үйлдэл маань бидний өөрсдийн амьдралыг сайжруулах юм уу? Муудгах чиглэлээр ямар үүрэг гүйцэтгэдэг юм бэ? Би түрүүн хэлсэндээ. Бүтээгч Тэнгэрт итгэдэг шашнуудад бол тэр бүхнийг бүтээгч одоо эзэн Тэнгэр бол энэ дэлхийн эрцэг бүтээсэн гэж итгэдэг. А бүтээсэнт бол тийм бүтээгч Тэнгэрт бол бид итгэдэг юм аа. Бид бол хүн өөрөө өөрийгөө бүтээдэг гэдэгт итгэдэг. Хэрэв энэ гариг ертөнцийн үгүй болж хомхийн тоос болох юм бол дараа нэг өөр гариг ертөнц бий болтно гэсэн утгаар бид нэр итгэдэг. Тэгэхээр бид бүгд одоо өөрсдийн үүлийн үрээрээ өөрсдийнхээ амьдралыг цогцолтолт юм аа. Өөрөөр хэлэх юм бол бидний энэ насандаа үйлцсэн альва үйл маань дараа төрлийн маань амьдралын зам мөрийг тодорхойлтгоо гэдэг зарчимд онол бид нэр итгэдэг. Тэгэхээр буддизмд бол тэр бүтээгч тэнгэрийн ойлголт гэж байхгүй. Бидний бүхий л амьдрал биднээс өөрөөс маань хамааралтай. Хэрэг та бүхэн өөрсдийн оюун санаагаа байнга altruism бусдын төлөөх сэтгэлийг сэтгэлийн одоо үлэмжит хүрч чадах юм бол мөн өдөр тутам тэр сэтгэлээ байнга тэтгэн баяжуулж чадах юм бол та бүхний сансрын хүрдний энэ замбут хөвтчихсэн амар амгалан олж Бурхны хотхийг олтол сэтгэлийн амар амгалангаар амьдрч болох юм аа гэж бид итгэдэг. Амьдрал гэдэг эхлэл үгүй, төгсгөл үгүй. Хэрэг бидний сэтгэл маань мунхгийн нисванист баригдсан бол бид нар энэ болоод дараа төрөлтөө зовлон амсах нь гарцаагүй. Тэгэхээр хүн бол өөрийнхөө амьдрал, өөрийнхөө хувь тавилан цогцлуулагч мөн гэдгийг би хэлж байгаа юм шүү. Баярлалаа. Дараагийн асуултыг Туваагаас тавих гэж байна. Виктория Дорч Туваагийн улсын сургуулийн оюутан Виктория асуулт тавина. Your Holiness, there are many abandoned Дэрхийн гэгэнтэй. And I feel very pity for them. Манай дэлхийн ертөнцийн гэр оронгүй хаягдсан хүүхдүүд их байдаг шүү дээ.
Тэгээд тэр хүүхдүүдийг зарим нь өргөж авах юм бол тийм хүүхдүүд бас ад завшаантай байдаг, эрүүл чирэг боожтой, зарим хүүхдүүд нь тийм завшаан тохиолддог шүү дээ. Тэрхийн гэхэд та энэ тухайд юу гэж боддог вэ? Тийм ээ. Бидний энэ насны амьдрал бол урд дах төрлийн маань үүлийн үрээс маш хамааралтай байдаг. Тийм учраас бид нар тэр үүлийн үр гэдэг бол өөрчлөн гэсэн ойлголт байхгүй. Children, brain from birth, some kind of great damage of brain, then sometimes it's difficult. Otherwise, зарим хүүхдүүд бас тархины одоо саажилттай юм уу, ямар нэгэн асуудалтай төрдөг тийм хүүхдүүд байдаг шүү дээ. We can take our own health, physical health, as well as mental health. Тэгээд бас сэтгэхүйн өөрчлөлттэй болсон байдаг. Үүнийхээ улмаас тиймээс бид нэр өөрийн биеийн эрүүл мэнд болоод тэр сэтгэцийн эрүүл мэндтэй тэр төрөлхийн одоо тийм зовлон цэдгүүдтэй төрсэн хүүхдэг бол энэ бол үүлийн үр юм аа гэж хэлж болохгүй. Энэ бол үүлийн үрийн ул мөр мөнөөс мөнөлдөө. Гэхдээ тэр үүлийн үрээ бол бид нэр өөрчилж чадна. Тэр бол бидний сэтлээс маш их хамааралтай юм байна. Тиймээс тэр хүүхдүүдийг одоо тэр үсэж байгаа зовж байгаа хүүхдүүдийг юм уу эсвэл тахир дутуу хүүхдүүдийг энэ бол та нарын үүлийн үргээд хайж болохгүй. Үүлийн үрийг өөрчилж болтго юм байна. Зарим тохиолдолд Because of these difficulties, маш их хүндрэл бэрхшээлтэй тулж байгаа хүмүүс одоо сэтгцийн өвчтэй. Some cases we can say, oh, due to your own karma. Тийм хүмүүсийн тухайд бид нэр үүлийн үр гэж, үүлийн үр учраас юу ч өөрчилж болохгүй гэж хизээч хэлж болохгүй. As long as can change. Альва зүйлийг previous certain karma due to previous lives we can change өөрчилж болдог. Өмнөх төрлөөс төрлийн одоо үүлийн үрийн beyond our ability үрийг ч гэсэн өөрчилж болно. Гэхдээ өөрчилж болохгүй бас зүйлс гэж байна. Бидний хяналтын гадуур байдаг өөрчилж болохгүй зүйлийг бол үнэхээр одоо энэ үүлийн үрийн хүчтэй үүлийн үрийн улбатай байна гэж ойлгодог. Дээрх ингээнтэй бид нарт бичгээр ирсэн олон асуултууд байна. Эдгээрээс дөрөвдөл How do we cultivate patience? За тэгэхээр тэр төвчээр тесвэр төвчээрийг дадуулхад бол амаргүй шүү дээ дээрх ингээнтэй. Бид нар яаж тесвэр төвчээрийг дадуулж болох вэ? Long run is the patient's урт хугацаанд тесвэр төвчээрийг if you patience all these suffering урт хугацаанд mental ignorance then бүгдийг төвчнө гэдэг бол буруу юм байна. Тэр бүх зовлон зүтгүүрийг төвчээд л байх юм бол тэр бурхны годыг олох ямар ч боломжгүй болно шүү дээ. Тэрийг зовлон зүтгүүртэй хүн чинь тодорхой төвшөнд та бүхний хүчин чармайлт гаргаад байгаа ч гэсэн тэр муу нөхцөл байдлыг даван туулах гитлэх одоо боломжгүй болвол тесвэр төвчээрээр хандах хэрэгтэй л да. А зарим тохиолдолд тесвэр төвчээр бол буруу хандлага гэж би боддог. Хүн болгон бурхны хутгийг олох тэр хөрөнгөтэй байдаг учраас түүндээ бид нэр итгээд эр зоригтойгоор мөн өөртөө итгэлтэйгээр бол бид нэр босч ирээд би энэ зүйлийг өөрчилж чадна гэсэн тийм урам зориг өөртөө өгөх ёстой. Худагт норж унаа зэрэг эрдэмтэн мэрэгтийн жишээг аваад үзье л да. Тэр хүмүүс маш их бат итгэлтэй байсан. Альва зүйлийг өөрчилж чадна гэдэгт итгэлтэй байсан учраас бид нарт сайхан үлгэр дуурайл болж чадсан. Зарим зүйлийг
өөрчилж зарим зовлон зүтгүүрээс гэтэлж болдог. А зарим нь бол өөрчилж болохгүй зүйл бол тесвэр төвчээр зайлшгүй хэрэгтэй. За хоёр өөр асуулт байна. За буддизмыг шинжлэх ухаан гэж хэрхэн тодорхойлж болох вэ? Okay. Now, when I was in Tibet, usually, you see, we had very little contact with scientists. Бид үндсэндээ шинжлэх ухааны төлөөлөлтөд уулзах бараг боломжгүй байлаа шүү дээ. Гэтэл би бага наснаасаа эхлээд л шинжлэх ухаанд бол маш их татагддаг байсан. Их сониуч замдаа автагдаад яагаад энэ юм байдг юм бэ? Ийм зүйл яагаад болоод байна вэ? Яагаад гэсэн асуултыг байнга хийж явдаг байлаа л да. За тэгээд энэ тэгт ирснээс хойш би шинжлэх ухааны төлөөлөлтөд уулзах сайхан дэлгэр боломжтой болсон. Ингээд би тэдгээр хүмүүстэй шинжлэх ухааны төлөөлөлтөд өөрийн яриа хилцүүлгээ өргнөр өрнүүлж хэлсэн байгаа. За давтаад хэлэхэд түрүүн хэлсэндээ налаантын уламжлал бол учир шалтгааны онлыг бол энэ тэргүүнд тавьдаг. Яг энтэй адилхан шинжлэх ухааны төлөөлөл бол байнга учир шалтгааныг эрэл хийлж дүгнэн шинжилдэг шүү дээ. And even use a laboratory одоо туршилт шинжилгээнүүд хийж байна. Formally we adopted тэгээд зарим нэгэн одоо хийдүүдэд бол бас шавнартаа бол тэр шинжлэх ухааны чиглийн одоо хичээлийг сургалтыг бас нэвтрүүлсэн байдаг. Тэгээд төгсөлтийн шалгалтын одоо нэг сэдв бол тэр шинжлэх ухааны сэдв заавал болж орж ирж байгаа маа. За өнөө цагт буддизмын эрдэмтэн мэргэдийн төлөөлөл шинжлэх ухааны одоо бас эрдэмтэдтэй хамтран ажиллаж санаа бодлоо ойр ойрхон солилцдог тийм сайхан хамтын ажиллагаа өрнөж байгаа маа. За өрнөдөөс голцоо гаралтай шинжлэх ухааны төлөөлөл бол гол төлөв гадаад ертөнцид буюу материалдык эд зүйлс дээр маш их тулдуддаг юм аа. Тиймээс тэр эрдэмтэн мэдээллийн төлөөлөл нь бол оюун санаа сэтгэлийн хөдөлгөөлийг хэрхэн ёстой вэ гэдэг талаар төдийлөн мэдлэг байдаггүй. Тиймээс буддистууд бидний зүгээс энэ шинжлэх ухааны төлөөлөлд бол оюун санаа сэтгэл хөдлийн талаар бас өөрсдийн байр сууриа тодорхой өргөн дэлгэр илэрхийлдэг болсон юм байна. Бид шинжлэх ухааны төлөөлөлд бид нэр дараа төрлийн тухайд гүн гүнзгий төр ойлголтын талаар ярьдгүй л дээ. Харин юун тухай ярьдаг вэ гэхлээр бид энэ сэтгэлийн оюун санааны амар амгалан хэрхэн одуулах вэ? Мөн уур хилэн, айдас төгшүүрийг хэрхэж тэдгээрээс гэтлэх ёстой вэ гэдэг талаар санаа бодлоо нээлттэй солилцдог. Тийм сайхан хамтын ажиллагаа өрнөж байгаа. Тиймээс эдгээр одоо сэтгэл хөдлөл нь бол яг гүн гүнзгий түвшинд аваад үзэхэд mental creation оюун санааны with combination of гүнзгий одоо төвшөнд аваад үзэхэд бол бидний тэр brain specialist одоо сэтгэлээс гарч байгаа зүйл шүү дээ. Заримдаа бол тэр тарих судлалын мэрэгчлэнүүд эрдэмтэн мэрэгдтэй бид нар яг тэр асуудлуудыг бол бас санаа бодлоо солилцдог. Одоо миний анд Ричард Дэвидсонтэй бид нар энэ тарихны үйл ажиллагааг сэтгэл хөдлөлтөй, сэтгэл хөөрөлттэй бас холбож судлах асуудлуудаар бол нэлээн их ярьдаг л да. Тэгээд энэ эрдэмтэн хэлж байгаагаар бол тодорхой сэтлэл
альва нэгэн бидний одоо тархинд нөлөө үзүүлж байгаа тэр зүйл бол тэр бол бидний сэтгэлээс гаралтай юм аа гэдгийг бол тогтоогоод байгаа юм шүү. Тэгэхээр бидний одоо энэ таван мэдрэхүйн тэр мэдрэхүй бол идэвхтэй ажиллаж байхад яг гүн гүнзгий одоо нойрсож байгаа төвшөнд бол тэр таван мэдрэхүй бол ажиллахгүй байгаа шүү дээ. А тэр гүн одоо нойронд бол бидний тарих ажиллаад байгаа нь бидний тэр зургаа дахь мэдрэхүйтэй холбоотой юм а гэдгийг бол тогтоож байгаа. Энэ бол бидний ухамсарын маш гүн гүнзгий одоо төвшөнтэй бол маш их холбоотой юм байна. Тиймээс бидний нойрсох үеийн оюун санаагаа хэрхэн судлах вэ? Тэр гүн нойрны үед бол тэр нарийн ухамсар, нарийн сэтгэл бол бас сэргэг байдаг. Яг тэр төвшөнд бол бидний оюун санаа тарих маань өөрөндөө яаж холбогдож байна гэдгийг бол бид нар судлах хэрэгтэй юм байна маа. За дараагийн асуулт. Дэлхийн ертөнцид ингэж маш их зовлон зүтгөр энэ амаргүй нөхцөл байдал байхад бид нар сэтгэлийн амар амгалан хэрхэн одуулж болох вэ? I think like due to also the global level warming. Миний бодлоор дэлхийн дайн дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн улмаас гарч байгаа альва нэгэн өөрчлөлт үйл явдал бол бидний хяналтын гадуур байдаг хүчин зүйл юм шүү. Like you see, we have now already technology, solar system, and then Honda одоо нарны эрчим хүчийг ашиглаж хуримтлуулах, нар салхины эрчим хүчийг хуримтлуулах тийм технологиг, цэвэр эрчим хүчний тийм технологиг бид нар өнөөдөр нэвтрүүлчихлээ шүү дээ. Эдгээр нь цэвэр сэргээгдэх эрчим хүчний энэ их үүсрүүд нь бол нүүрс болоод одоо хатуу эрчим хүчний их үүсвэрийг орлож байна. Энэ бол шинжлэх ухааны гавья мөнөөс мөн. За энэ сэргээгдэх эрчим хүчний ачаар бид нэр агаарын бохирдлыг бол үлэмж бууруулж чадна. Энэ бол сайн хэрэг. Эдгээр дижитал технологи бол яах аргагүй шинжлэх ухааны агуу бүтээл. А гэтэл уур амьсгалын өөрчлөлт бол технологиос хамаарахгүй байна шүү дээ. Үтсийн бүлэгт уур амьсгалын өөрчлөлтөөс болоод энэ гариг ертөнцийн чинь гариг ертөнцид бол төгсгөл ирнэ гэдгийг бол харуулад байна. Тэгэхээр шинжлэх ухаан технологийн ачаар бид нэр зарим зүйлийг зохицуулж бүтээж чадах боловч зарим нь бол бидний хяналтаас огт гадуур биднээс хамаарлахгүй тийм үйл явдал үйл явц болж байна. Сэтгэлийн амар амгалангийн тухайд. Even at the time of dying, we can maintain peace of mind. And according тэр үйл явц болж байж, үхлийн мөчид ч гэсэн бид нэр сэтгэлийн амар амгаланга хадгалж чаддаг л да. Энэтхэгийн уламжлалаар бол тэр бидний сэтгэл, бидний тэр ухамсар, оюун санаа бол бидний энэ бие махбод өгсөн ч гэсэн бидний ухамсар оюун санаа бол оршдог юм а гэдэг хэлийнэ. Тунхуулсан байдаг юм а. За техникийн танд энхүү бид нар бүх одоо асуултуудаа хариуллаа. Энэ бидний Орсын энэ залуу ирээдүйн төлөөлөл болсон оюутан залуустай маань та мань энхүү уулзаж өөрийн
үнтэй айлдвараа хайрласан таньдаа гүн талархлаа илэрхийлье. Баярлалаа. Оросын олон бүгд найрамдах улсууд уламжлалт ёсоор бүжийн шашинд буддизмыг дагдаг. People who have not much study, not much knowledge, then Buddhism also, you see, consider some prayer or some ritual. За мэдлэг боловсралгүй хүмүүсийн хувьд буддизмыг юу гэж ойлгодог вэ гэхлээр зөвхөн одоо залбирал юм уу, зан үйлээр л хязгаарлалтсан тийм ойлголттой байдаг. Та бүхэн зан үйл залбиралд хит их дулдуудж болохгүй юм байна юм шүү. Та бүхэн юунд анхаарах ёстой вэ гэхээр илүү одоо мэдлэгтэй болох буддизмын гүн ухаан, буддизмын ном сургаал, нэг ялангуяа буддизм яг ямар цэг дээр очиж өнөө цагийн шинжлэх ухаантай огтлцож байна гэдгийг бол сайтар олж харах тэр ирэл хиллээ тууштай хийх зүйтэй юм байна юм. Буддизмын сэтгэл зүй, буддизмын гүн ухаан, буддизмын оюун санааны талаарх сургаал, онол, эдгээр бол та бүхний судлахтун болох энэ тэргүүний урсгал чиглэл мөнөөс муу юм байна. Та бүхэн сурахтаа л илүү анхаараарай. Илүү ихийн мэдхийн төлөө яваарай. Зөвхөн залбирлаар өөрийгөө хязгаарлаж, зарим нэгэн майн тарнаар л өөрсдөгөө зогоож огт болохгүй юм байгаа юм шүү. Илүү их гүн гүнзгий. Налаандын уламжлал зэрэг ямагт өөрийгөө боловсруулж, ямагт суралцаж, ямагт мэдж сурч бясалгахыг л эрхэмлээрэ. Баярлаа. Бай бай. Дараа уулзлаа, баяртай. Ha ha.